Эрдэнэс таван толгой төрийн өмчит хувьцаат компани ажилчид өнөөдөр Баян-Өнгөрөө аймагт мэдээлэл хэллээ. Таван толгой уурхай 2010 оноос хойш өнөөдрийн хүртэл ажиллахдаа 20 сая тонн нүүрсээ олборлоод байна. За ийхүү уурхай хэвийн ажиллаж байхад тус компаниг зориудаар ашиггүй мэт харагдуулж улс төр бизнесийн бүлэглүүд авах гэж байна. Тэдний нэг бол энэ аймагт нэр дэвшиж байгаа элдв учир гэдгийг тэнд тооцоллоо. MCS Group-ийн дэд ерөнхийлөгч гэж өөрийгөө танилцуулж байгаа элдв учир гэдэг хүн манай компанид ус өөр авлагатай гэсэн асуудлыг бид нэнт баримтаар дэлгэх гэж байна. Манай уурхайгаас нүүрс авч угааж цааш нь борлуулах зорилгоор аваад нүүрс аваад төлбөрөө төлөөгүй юм баримт байгаа. Тухайн үеийн ханшаар 7,757,370 доллар. Энэ нь 15.9 тэрбум төгрөний өр усын компанид төлөх ёстой байдаг. Энийг бол төлөлгүй 2 жилийн хугацаанд бас тодорхой арга сам хэрэглээд яваад байгаа. Тэгээ бид нар энэ хүний улс төр дэвшиж байгаа зорилгыг юу гэж харж байна вэ гэхээр компанид өрөө цайруулах, компанийнхаа ирэх ашгийг хамгаалахын төлөө гэж үзэж байгаа. MCS-ийн охин компани болох Energy Resource алдагдaltaй ажиллаж, дампуурх дээрээ тулсныг хэдийн зарлсан. Мөн энэ компани төрийн өмчийн 5 толгой компанид 16 тэрбум төгрөгийн өртөө гэдэг баримтанч байна. Ийхүү үр зээлэндээ баригдсан ажиллах чадамжгүй болсон энэ компани удирдлагууд 2007 онд ухаан удгийг эрх мэдлээр дулдуудаж өөрсдийн болгосон шигэ үлдсэн 4 толгойг авч эдийн засгийн шархаа халаасаа зузаалахар улаарч байгааг онцоллоо. Эднээс 3-4 км-ийн зайд үйл ажиллагаа явуулж байгаа Energy Resource компанины уурхай үйл ажиллагаа доголдоод 2 жилийн нүрэг үзэж байгааг бид нар баримтаар гэрчилж чаднаа. Тухайн гэрээнд бол 5 толгой ордод хувьцаа эзэмшигчдийн эрх ашгийг огт дурдаагүй. Монгол улсын газар өмнө говь аймгийн цогцтой сумын нутаг дэвсрийг 60 жилийн хугацаанд хятадуудад эзэмшүүлэхэр ийм ноцтой заалтууд орж ирсэн нь Монгол хүн болгоны санаа зовх асуудал гэж үзэж байна. Би бол нутгийн хүний хувьд нэг хэдүү хэлмээр байна. Баян-Өнгөрөө аймаг одоо Монгол улс чинь эдийн засгаараа 12-оноос 16 оны хүртэл дампуурлаа, хямрлаа гэж яриад байдаг тийм ээ. Тэгэд Баян-Өнгөрөө аймагт 12-оноос 16 оны хооронд ямар бүтээн байгуулалт болсон бэ? Энэ нүдэн дээр хэлхий юм байгаа юмыг харж чадахгүй тийм ээ. Одоо 5 толгой дарамтлаж. Одоо Сумдаа, Багдаа өндөр хөшлийн шугамтай сум байна уу? Байхгүй 21 аймагт. Тэгэхээр яг энэ хийж бүтээсэн үнэ муу PR-аар одоо 5 толгой авахч байгаа ч юм уу тийм ээ. Тиймэрхүү муу PR-аар хийж байгаа нь бас харамсалтай байна. Иргэн бүрийн хувьцаа эзэмшиж байгаа энэ ордыг улсын хурлын 40 гаруй гишүүн хамгаалж авч үлдсэн. Харин уурхад санаархсан нүүрсчдийн намынхан ямар ч аргаар хамаагүй сонгуульд ялахар улаарч байна. Эцэст нь 5 толгойг хамгаалагч нэр дэвшигч Баттулгыг ажлын байраа газар нутгаа хамгаалахыг хүссэн 5 толгойн залуусыг гүжир гүтгэлгийн шин чанартай элдвээр хэлж цуурхал тараасаар байна. Байгалийн баялаг бол бүх ард түмний өмч байх ёстой. Тиймээс их оронч шудраг улс төрчид сонгогдох түүхэн цаг мөч ирээд байгааг энд онцлоо. Хөрөнгө оруулалт хийнэ гэж байх.